ногтуда. Ястай хоёр юм бэ? Ингээд ажиж ажиллаж байгаад нэг өдөр амар нэг зүүдэлсэнгүй шүү. Ямар сэтгэл та хэд мэдсэн үү? Юу өглөө нөгөө тав сүрэн чи эрт дуусчихсан? Модны цахад очсон ганцаар юм яриад тахи. Би тэ Семерхэн чагнадсэн чи юу гэсэн гээч? Юу гэсэн? Хөхөө. Би ер нь цааштай хэд нас толоо гэсэн чи нөгөө хөхөн дуугаа байж ижсэнэ гүк гүк гэсэн штэ. Яана. Амраа зүүч шуунаас насаа асуугаад би одоо тав харахаар өрөвдөд тах юм аа. Ямар нэг юм болчиход яг үргэлж зайл. Ямар балаа юм бэ? Хүүе. Амралт ирсэн юм чи өглөө унтмаар байх юм аа. Харин нөгөө одоо унтуулахгүй юм. Хүүе бүсгөчүүдээ бүгдээр хараа. Сомын төдөр ирсэн юм чи өнөөдөр сайхан сомын төв ороод бүжгэнд ороо сайхан залуучаа танилцээ л да. Яана тийм үү? Ямар хэцүү юм бэ? Гарт юм бэ? Сумын төв явъя гэж хэлээ л да яадгийг. Тэгээ л да. Та нар нэг хээр гадаа гарч ирсэн байна. Цогтой хэмэртэй байгаад өгзөө эртхэн босооч. Энэ хой моддод очоод энэ шоу муунаас нас масаа асуудгүй юм уу та нар? Тэр хойтлын өндөр модон дээр байгаа хөхөөд айгүй удаан донгож шүү. Нас масаа асуугаад гимгүү гэж хэлээ аа. За хой нөхөт минь юм шилжүүлж болдог бол нэг шилжүүлчмээр бэ. Яасан? За яг шилжүүлсэн гэж утчих. Өглөө би та нарын насыг асуулаа. Тэгсэн хөхөө гүг гүгэд алга болцсон шүү заяо. За эрэг жил болгоомжтой бол байгаарай. Ундрмаа хаа байна? Мэдгүй. Бурмаа хаа байна? Мэдгүй. Бурмаагийн нөхөр хаа байна? Мэдгүй. За нөхөд минь. Тэгээд нэг ой модонд эзгүүхээр ирсэн юм шиг талын нэг тараал бити алга болоод байгаарай. Нэг дор алтайхан төвдрөө байж байна. Тэр урч нь ер нь юу болоо та нар одоо энэ? Уул юм уу хэрэг айчих чагаа юм шиг юм болох юм а та нар? Манайхаа. Гүчи яава энэ. Яана манайхаа. Баларсан. Гүчи хоргоо шавьжин татгуулчаагүй. Үгүй үгүй. Би нөгөө өглөө эрт тусаад голын дагуу байгаа хогийг цэвэрлээд явсан шттэ. За. Тэгсэн чинь нөгөө явсаар байгаа сумын төв рүү н орчих чи андуураад хин чамаа тийшээ яв гэсэн. Харин тийм ээ. Тэгсэн чинь сумын төвийн залуучууд нь ортой намаа хөөгөөд эхлээд намаа гарснаа оо энэ ямар гоё цэцэг вэ гэд малгай авснаа оо цэцэг биш хүүхэн байна гэд намаа хөөцөө. Тэр тэр тэр. Би бүр тэднэт нь баригдцсан. Тэг баахан мөртөө залуучууд намайг тайраа зогсон ташуур арьцсан. Би тэгээ уучлаарай залуучуудаа би танараас нэг юм гоё гэсэн баггүй юу? За тэгэхээр нь уучлаарай танай ээч чинь ч юм уу, ихч чинь ч юм уу хэр ганцаараа ингэ явж яхад нь танихгүй залуучууд ирээд айлгаад байвал эвгүй үсттэй гэд би тэгсэн. Зөв. Тэгсэн чинь нэг залуу нь бодож бодчихсон аа. Ээ манай ээч их хоёр чамшиг ингэс нүцгэн шатдаг хэр ганцаараа явахгүй заа юу гэх хөөцөө. За тий. Энд ч бас үг шүү, үг үг. Одоо угаасаа эдгээр залуучууд нь заа юу? Хотоос ирсэн хүүхнүүдийг үзэж чаддгүй гэж байна. За, тэр тэр. Гэтэл эдний байж байгааг хараач. Ёстой нөө нүцгэн шатны чардагнаа л байж байгаа аахгүй юу эднэр аа? Одоо тэгэл баахан залуучууд ороод ирнэ одоо тэгэл. Та нар юурээсээ юу яа? Бурмаагийн нөхөр битээ ирээ хувц сунраас хам чимжээд өмсөөд нэг эрэгтэй дүр төрхтэй болоод ирээ. Яг үнэ. Болноо, зүсээ хувилгаад нэг юм хөөмөөгөр бүр сахал махал зурж агаад харахад нэг эр төрхтэй болоод ирнэ шүү заа юу. Тэрээ хурдаарай. Гүй яах вэ? Ян дүрийн усууд ирэхэд ятад нэг бараа сүртэй баах олон ирчүүд байгаа юм шиг байл да. Яг үнэ, яг үнэ. Чи ямар юм аа хийж өглөө бос тийшээ явдаг байна. Харин тийм ээ, энэ ажилтай л гай байхгүй юу? Гүй тэгсэн чи би тэгтээ гараас нь гараад мултраа зүхтаасан. За. Тэгэл гүйсэн чи амар удаан гүгэд авахгүй юу? Тэгэхэр дөрөв үлээ давхсан чи мангар хурдан давхдаг биз дээ. Дөрөв үлээ дөө. Тийм ээ. Тэгэл би зөв ингэ л амар хурдан давхчихсэн чинь голын ирэг дээр нэг хоёр үгэн байжсна. Хүй, энэ нөгөө алдарт ууяч эрдэнэтийн халуун азрах мөн үү? Гэт өнгөрсөн. Хээст сунжигжээ. Тийм ээ. Тэгээд хүш би харин нохоо гайхаад идэг гэсэн байхгүй юу? Яагаад нэг тавхаар хилмэлээ унжуулаа сүртэй гэж бодсон чи. Нэрэ дөрөв үлээ хурдан давхар хэл өөр ирэхгүй ингээ гараад ингэ давхт юм байна. Аргагүй л гуамар бүрчөний удам мөн дээ. Харин тийм ээ. Гүчи одоо тэгэл маашаага бүр хурд ирээл энд байгаа гэдгээ бараг заагаад өгтөн үү? Тэгсэн тэгсэн. Би тэгтээ сумын төвөөс гараад 10 км гараад тасарцсан. Одоо тэгэл уул мөрөөр чим өшгөл энд хүрээд ирсэн. Тийм ээ, миний тоосыг хараад ирж байгаа. Одоо яах вэ? За би чамаас салахгүй шүү. За юу? Юу ярьж байгаа юм бэ чи? Надаас харин холхон бай, холхон бай. Гүчи чи ирэх үе юм байгаа үсттэй. Ир хүнээс цаашгүй. Ямар уудгүй юм бэ чи? Ян зүр юм болол энэ улсууд хүрээд ирэх юм бол би зүгээр чамаас хурдан давхгүй шүү аа. Чиш нэрэ сунж өгөх байх та. Одоо яах вэ? За юу яа? Чи ингэ гэрээсэ. Тэр бурмагийн нөхөр дэр очоо байж. Оо цаадах чинь овоо дөрөө ирсэг байх. Яг үнэ. Бурмагийн нөхрийн хажуунаас битий холдороо. Наашаага битий байн байн гүгээд агараа зүгээр тэндэл байж ярь шиг зүгээр аа. Манай бурмаг ер нь яаж тоос юм бол гэмээр ир байлээ шүү цаадах чаарын бүр. Хей, бурмагийн байж байгаа гэ. Ур чинжэнгөө юм уугаад байсан, уугаад байсан энэ хар. Ёо. Очтөр нэр арай хитрхи уучжээ.
Тэрхгүй яах вэ? Агаар тэрдээ гэж фенаг ундаагаар даруулаад сүултээ фенаг фенагаар даруулаад ирсэн юм уу хайш? Тосгоо мосгоо ястаг хэцүү байна. Манай өвгнийг харав уу? За өвгөн чинь яах вэ? Тэр булгуур усаахаар явсан юм шиг байна. Хөш. За цаагуур чинь. Миний мөгшин нэр гой залуу байгаа ч гэдэг. Тамаа яаж тоос юм бол гэдгээр юм байна. За бурхан цаанаас гайгүйг нэг тимтэй тимийн гайгуудаа суулгадаг. Тийм нэг жоохон тийм юм байгаа биз дээ. Сүрдэ битээ хүний алдаан дээр ажиллаж байж чи зүгээр. За яах вэ? Яах вэ? Одоо тэр тоглоом хийхдээ мантаа байна. Яага вэ? Хаан чин баахан залуучууд наашаа ирж явна гинээх хөө. Аль энэ сум юм уу? Тийм. За гол дээр надтай таарсан тэд нар ч ундрамаа харчаад цэцгээ жимсээ мимсээ гэж араас нь орилоо л байлээ. За тэгсэн гэж. Тийм намайг харсан нь өө энд нэг цэцэг байна гэсэн. Өө хадгаа байна гинэ намайг. Хадгаа. Тийм. Тэгэр би юугнэ дүүнрээгээ төхөөд очиж царуун байна гинэ. Хэвээ царуу ямар амттайг үзүүлнэ тэд нарт би заяа. За чиич яах вэ тэгэл хадгаа царуунгаараа дуудуулаад болж гин бэ. Нөгөө хэд охид үгнүүдий чи яах вэ гэж. Зүгээр ээ зүгээр юундэ хайд юм бэ. Тэгээ яасан тэд би ямар ч гэсэн эргэтэй хүн болоодох гэе явуулчлаа. Харахад бараа сүртэй нэг зөндөө олон харчул ирцэн ажилд шимшиг болвоо. Баригд шимшиг бол. Бөө ирчүүд байна гэд айгуул олоолаа ирэн шүү айгуул. Хей. Захаасаа Кони эрэгтэй хүн болоодох гэхээр ингээд энэ үгнүүдүүгийн дулам сүрэн жамт дарах шиг юм болох юм аа. За тавг сүрэн гой уул шугамдан болох юм бол наадмуу дулам сүрэн чинь эмэгтэй хүн юм байгаа юм шүү дээ. Уул шугаманда баригдөө баригдна баригдна баригдна. Бити юм яраарэ. Жон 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 баригдөө. Аа яа яа яа. Авгара авгара авгар хоцлоо. Хоромонд үстэй зүй цай цагаан. За яач вэ? Өнөө нэг хүүхэлдэйн киноны урам цайс гэдэг нэг баатар байдаг шиг юм байна. Яна. Ай нэргүй бэ. Хай ямар вэ? Хай. Ардгсан сонгонсөг царайтай хад юм болсон байна. Хаа шаа чимтэй хөрхий. Өөрчлөлтсөн харандаа шиг. Ийм ирчүүлэг одоо дагуулж явах уу яах вэ? Отгоо ирч байна. Яа яа яа. Найзата. Яст хамаг юм тавда тэнэгтэж байна. Йоо энэ дашуурт томцчих юм аа. Энэ одоо дашууруу. Яна энийг нөгөө хүйтэ алдаж алуулах үедээ хөш. Гайгүй байгаа хөй. Яна одоо энийг ямар ирэх юм бэ хөй. Бодоо бодоо. Энийг ямар ирэх юм бэ? Зүгээр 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 яах вэ? Ош та нар бид хоёрыг ихнэр нөхөргөө боддоо. Нэг төмсний улаан цэцэг 5 салаатаа яваад байгаа юм ааш. Цаашаа бай цаашаа. Хүн гутаага зүгээр та нарыг нэрээ яшгил байш шүү. Хөөе, урмаа. Та нар зүгээр. Огч шүү та нар зүгээр. Энэ хараач гутлан дотроо хөлн нэргээд байж тээ нэг. Яа на яа яа яа. Гайгүй хага. Гайгүй. Зүгээр зүгээр зүгээр. Олон хүүхнүүд дагуулж явснаас бас нэг бараа сүрн ингээд ир төрхтэй юм дагуулж явсан зүгээр юм байна. За сумын төв рүү яваад ир яах вэ? Батрамчтай яварэй зүгээр. Аа яа яа яа. Яна яан яан. Гөгшөө. Миний мөв үгүй хаана байна өш. Өвгөө. Босоораа минь өгшөө. Арай их унтчих вэ өгшөө. Өвгөө. Өвгөө. Шажигнаа дугармаар юм аа. Гөгшөө. Миний мөв өгшөө хайчих ба. Өвгөө босоораа босоораа үд боллоо хой. Гөгшөө. Гөгшөө. Энэ одоо очоод ирмээр юм аа. Энэ хайччихваа хөш. Гөгшөө. Өчигч ята хайччихваа хөй. Өнөөдөр гал тогооны ээлжтэй ши ундраа гуруулаа хөш. Бурмагч ээ. Аа. Би энд байна. Оо, усаваа явж байгаа мó. Наанаас нэг хүнтэй өргөсчөө таваад ирээчтэй. Тэгээ одоохоо одоохоо. Би өвгнө хайгаад байна энд. За одоохоо. Гөгшөө. Уучлаарай. Энд таныг дэше гаргаад өгөөч. Миний өгшөө. За одоохоо очлоо. Өвгөө. Аа яа яа. Овга мана овга хайчихваны тоё нүхрээсээ одоод ирлээ голын эрэгтэр ганцаархна юм бодо суучин югаач байгаа юм югаач байгаа юм за тоглосын тоглосын
Миний ван симбрүү. Цагаа уулзацгийн яг эндэл байж байла. За миний өгшин ус мусын нэг гал мал энэ асаач өгөөд туслаад байж бай. Би яваад нэг чамд нэг уух юм аваа дэр. За наа халуун байж тэ өнөөдөр тий. За ундармаа чи нөхөртөө үлдлээ шүү чи. За за. Айтайхан байгаараа чи зүгээр. Зүгээрээ. Чамайг манайхан зүгээр дали ягаан гэдэг учиртай шүү бас. Дайлбалзаад байваа. Ван симбрүү. Байж энд байж. Усын сайхан төгөөлээд өгчих мэдвүү. Өнөөдөр хоёлаа илтгэ амарнаа. Өчтөр зүгээр хүн хонтоохгүй заваагаа зүгээр. Формагш чамд ямар амир хайртай бэ? Хүй, чи нэр өчтөр жоохон пив уучаад ямар амир бүжгэлдэг юм бэ? Нэг харсан ч яста шпагат суугаад яваад исэн шít. Хүүх! Ямар амир ширэн бор орж ийнө? Хамх хувцс нь орчлоо. Хүүе, чи ямар чирэг юм бэ? Бороо ороод хувцс нь ороод ахчих ингээд цагцаад ах юм. Яна та. О! Я зүгээрээ бурмаа их шарчих үедээ баярлаа. Ямар халамжтай юм бэ? Ийм залууд дурлалгүй яах юм бэ? Хүш. Чи н орчихно аа. Би чиний бичээгийг авчих. Чи майханд орч. Хувц чинь орчихно. Наана бэ чи би яах вэ? Чиний нороо л ээ. За за би ч гэсэн орлоо. Ямар ширүүн бор орж ийнө? Хоёулаа бүр норчлоо. Тайцсан дээр байгаа шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? За за би цамцаа тайлах юм. Чи цамцаа тайлахгүй мө норцсон байна шүү дээ. Үй яах яах. Би нөө их нэртэйгээ цуг тоглолт үзчих юм байхгүй. Зүгээрээ али би тайлах гэе. Үгүй яах юм бэ? Яах. За. Хүүх! Ямар гоё цээжтэй юм бэ? Би зүгээр төмөр өргөд юм уу? Тийм үү. Тэгвэл булчинга чангал да. За яах юм бэ? Хүүх. За сулал да. Ямар мундаг юм бэ? Оо өмдөө тайлчих өмд чинь орцсон байна шүү дээ. Үгүй яах юм бэ? Манай ихнэр тэнд үзэж байгаа шүү дээ. Зүгээрээ али би тайлагдгий. Үгүй яах юм бэ? Зэрэгтлийн хүмүүс чи инегээд байгаа юм шүү. Зүгээрээ али. Али. Яах бэ? Яах хэрэггүй л дээ. Яах юм бэ? За. Хүй. Энэ бурмаа ихчийг танаа ихнэр муу юм уу? Биш биш. Аа. Боёо байл шүү дээ. Юу? Бурмаа ихч энэ манай нөхөр гэж гүгэд исэн шүү дээ. Биш биш. Би танихгүй. Манай ихнэр нөө зэрэгтэл сууж. Хүй. Би өөр чинь нэг үнсчихв. Яах юм бэ? Хүнтэй харж байгаа шүү дээ. Зүгээр нэг л үсэн тэхүү. За за хурд үсэр. Болооч аа, болооч, болооч. Би бүр ундраад хилээд өст ягаарваа дайлбалцваа гэж очив. Ёстой тэр арайчтай нэр. Ундрмаа чи болооч аа, чи яаж байгаа юм бэ чи? Чи ямар өөдгөө юм бэ чи? Бүр нэг зөв совин татаад ирсэн юм аа нэр. Ундраа. Чи яаж байгаа юм бэ чи? Гараад ирээ чи, гараад ир чи нааша. Гараад ирээ чи. Яаж байгаа юм бэ ундраа чи? Би яагач. Би чамд хэлсэн шүү дээ, тий? Уурлаагүй дээр одоо яваарай. За за уурлаарай. Яваарай. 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 Гараад ир тээ. Гараад ирээ. Миний өшөө гараад ир. Инээцэн гарч ирж байна шүү дээ. За бас арахгүй ээ, арахгүй. Ийм хүүхнүүдээс хол явах хэрэгтэй. Харин чи харин өөдөөс нь тэмцээд би тэндээс хараад ийлээ. Амьдралаа ханийгаа аваад үлдлээ шүү дээ. Болоо болоо болоо. Ямар гоё юм. Яна чон үлээд эхлэв үгүй юу? Чи намайг чоноос харин хамгаална үү зү? Хамгаална үү зү? Үлээ, үл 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 заа юу. Хамгаалах хүнтэй наагура тэр дэлсүүл ундармаагаа ид зүгээр. За за миний хачаар нь өөрийгөө амьдралаа аваад үлдлээ. За баярлалаа. Ингээд бидэнтэй хамтар тоглосон үзэгчдээ шинэ үе продакшны зүгээс бэлэг гардуулъя. Энэ хүү юр бусын хамт Монфреш Жюсиг, энэ хүү Багдад засгийн хамт манай хамгийн сүүлд гаргасан мөнхийн бүтээл VCD, манай хамгийн сүүлд тоглосон хоёр жүжигээ эмгтгээд ном болгосон байгаа энэ хүү номыг тань бэлгэлж байна. За тэгэхээр энэ хүү залуугийн маань гэр бүлийн хүн найз охин цуг явж исэн бол бити буруугаар ойлгоорой. Хойно майхан дотор манай жүжигчин сүрэлт маань орлон тоглосон юм а. Сүрэлт.
Баярлалаа танд. Хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөө. Баяртай. Баяртай. Ядаж толгоогоороо баяртай гэд. За за. Тэр цуг яваа бүсгүй. Энэ залууг хайрлж яваарай. Үнэхээр түшхтээ, тулахтай, дивчээртэй хүний хань вэ шүү. Та хоёрт аз жаргалыг хүсье. Баяртай. Адстан болсон залуудаа хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөө. За тэгэхээр энэ удаагийн тоглолтод манай хамт олон бас нилийн олон үзэгчийг баярлуулъя гэж бодсон. Тэгээд одоо миний зүгээс манай залуу уран бүтээлчдийн өмнөөс бас нэг 5 залууд VCD-гээ бэлгэлэх гэсэн юм аа. Бэлэг авах хүсэлтэй 5 залуу үед гараа өргөхгүй юу? 5 залууд бэлэг өгөх гэсэн. За манай огтуд буугаа 5 залуу гаргаад ирэхгүй юу? Энэ удаагийн тоглолтод бас нилийн олон үзэгчдийг баярлуулъя гэж бодлоо. Одоо нэг 5 залууд бэлэг өгчмөр байна. Манай шинэ үе продакшн ер нь тоглолт болгон дээрээ үзэгчтэйгээ хамтарч номер хийж үзэгчтэй баярлуулдаг байгаа. За эхний залуу маань эндээс гарч ирж байгаа шиг байна. Нэгц залуу маань эндээс гараад ирлээ. За 5 залууд бэлэг өгье. Бэлэг авах дургүй хүн гэж бол байхгүй бах. 5 залууд бэлэг өгсөн. За 2 залуу маань энд гараад ирлээ. За 3 залуу маань энд гараад ирлээ. За 4 залуу маань эндээс гарч ирж байна. За 5 залуу маань эндээс гараад ирлээ. За тэгэхээр үзэгчтэй тайзан дээр гарч ирсэн 5 залуудаа баяр үргээд нэг сайхан алга дашия. За тэгэхээр одоо би энэ 5 залуудаа бэлэг өгнө. А гэхдээ бэлгийг зөв зөвгөр өгөхгүй ээ. Манай уламжлал ус нэг бяцхан өрсөлдөөн байгаа. Энэ өрсөлдөөнд ялсан үн нь бусдаасаа илүү шагналтай. А гэхдээ тавуулаа шагналтай байгаа. Энэ юу вэ гэвэл манай уламжлал уссан бүжгийн тэмцээн байгаамаа. За тэгэхээр залуучуудаа нэгэн тайзан дээр гараад ирсэн. Одоо бие барих юм баахгүй. Найс нөхчийн харж байна. Энэ олон үзэгчид харж байна. Авиас чадвар бүх зүйлээр даашлаад бүжгэх хэрэгтэй. Айнууд маань нэлээд богнохон богнохон явна. Хамгийн сүүлд үзэгчдийн хаалга даашлаар дүн гаргана. Ингээд хамгийн ихний бүжиг шогшоо. Хархан нүдтэй нутгийн хөөрхөн бүсгүй яхуу. Харсаар суугаа чамдаа таслаада. Усийнхаа цэцэгнээс ургасан гимээр. Уран гоцогдос оршдомдол чичи. Оюухан бодолт минь дандаа хүрвчиг. Оджиг чи хол байда хол байд. Баярлаа! За үнэхээр цоглог 5 залуу гараад ирсэн байна. Хамгийн гол нь бие биенээсээ ялгарх хэрэгтэй байна. Ялгарч ийж ялгч болох хэрэгтэй байгаа. Ингээд дараагийн бүжиг. Дараагийн бүжиг ламбада. За баярлаа. За баярлаа. Залуучууд маань ер нь ойрлцоо оноотой явж байна. Одоо бие биенээсээ ялгарх хэрэгтэй байна. Ламбада бүжгийг ер нь энэ 5 залуу бараг дэгэлцсэн юм шиг бүжгэлж байна. Ингээд дараагийн бүжиг. Алдарт жаламхар. За баярлаа. За баярлаа. Баярлаа. Сайн ингээ би хараад байсан чи ардын хувьсгалын бүх насны морь төлөлдөд оролцож байгаа юм шиг харагч ир. Азраган дунд дааг дахиж явна. А гэхдээ адуу гэдэг маань үнэхээр хиймэртэй юм тоо. 5 залуу маань ч гэсэн тайзан дээр үнэхээр хиймэртэй байна. Ингээ тавхан дамжилт үсэ. Дараагийн бүжиг. Дараагийн бүжиг хунт нуур. Баярлалаа. Үнэхээр цогцлог залуучууд гараад ирсэн байна. Сая ингээд залуучууд гарсан алдарт никотин хамтлагийн хос хонгийн дүл санаанд орж байна. Зарим нэг нь энд буудуулаад унжиах шиг байна. Би уд нь хон шиг хайртуралтай их үн чэмтэн гэж боддог гэсэн хажуудаа эмхтэй унтаа мөртлөө өөр хон руу хараад бүжиглээ. За залуучууд амжилт үсэ. Дараагийн бүжиг. Twist Rock and Roll. Twist бүгдээрээ бүжгэлцгээе. Twist бүгдээрээ бүжгэлцгээе. Oh yeah! Twist бүгдээрээ бүжгэлцгээе.
Twist бүгдээрэ бүжгэлгээ. Баярлаа. За баярлаа. Одоо залуучууда хамгийн сүүлчийн бүлж энэ дээр хичээх хэрэгтэй. Энэ клипэн дээр нэмэгтэй хүмүүс хувцаа тайлсан байлээ. Энэ удаа залуучууд маань тайлж болно. Намайг дагаад зин. За баярлаа. За баярлаа. За энэ үрээ зогсохгүй бол тайснаас нэлээд олон нүцгэн буух юм шиг байна. Залуучууд энэ би бинийг хараад тайлаад байна яа. Сайн гоо хараад эсвэл сурах юм их байна. Тэр өмдөө яага самцаа яагаад эсвэл. Баярлаа. Одоо ингээ та бүхний алга дашлтар дүн гарна. Би эхнээс нь дуудъя. Хамгийн ихний ус туулын хос алга дашээ. Баярлаа. Нэргүүгийн хос алга дашээ. Баярлаа. Отхоогийн хос алга дашээ. Баярлаа. Алдармаагийн хос алга дашээ. Баярлаа. Мөнхгэрлийн хос алга дашээ. Баярлаа. Ингээ санал нэгтэйгээр отхоогийн хос ялгарч үлдлээ. Баяр хүргэе үзэгчдээ. За залуучуудаа байж гараа та бүхэнд манай мөнхийн бүтээл VCD-г нөхө гал улаан сарнааны хамт та бүхэнд бэлгэлж байна. Та бүхний цаашдын ажил үс өндрөөс өндөр амжилт хүсье. За ингээд ялагч болсон залуудаа манай шинэ production-ы зүгээс энхүү юр бусын хамт Mom Fresh Juice-ийг танд бэлгэлж байна. Аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсгэрөөё. Баярлалаа танд. Баярлалаа эрх мөндөд үзэгчдээ манай тоглолт үргэлжилж байна.